нэг тойрог төлөөлөхөөсөө илүү бас нэг үеийнхээ залуучдыг төлөөлж үг хэлэх ёстой гэж бодож байгаа юм л да. Тэгээ ер нь бол мэрит гэдэг үгийг нэг гадны үгийг хуулж орчуулахдаа манайхан буруу орчуулдаг. Монгол хэлний үгийн сан их баялаг учраас орчуулахдаар ингээд маш өөр утгыг илэрхийлдэг. Тэгээ мэрит гэдэг энэ үгийг нэг meritorious гэдэг үгийг чинь орчуулахдаа манайхан шатлан дэвшэх чадхуйн зарчим гэж нэг юм уянгийн халилттай үгээр орчуулсан л да. Энэ уянгийн халилттай үг нь төрийн албаны хуулинд 2017 онд хийж өгөхд би хэлжсэн. Та нар энэ үгийг хийж өгснөөрөө Монголын олон мянган залуучуудын ирээдүйд хаалгыг хаалаа шүү. Одоо бүр сүулдэ үндсэн хуулинд энэ үгийг хулгайгаар оруулгач шүү дээ. Ийм байж болох юм уу? Мэрит гэдэг чинь юу вэ? Ямар үг юм бэ гэхээр мэдлэг ур чадварын шалгуурын тухай ойлголт байхгүй. Ерөөсөө ур чадварын шалгуураар нь ажил томилдог зарчмыг л мэрит зарчим гэдэг. Ур чадварын шалгуураар шүү. Тэр Пендлтоны хууль гэдэг тэр Жорж Пендлтон гэдэг тэр сенатч анх энэ төрийн албаны шинчлэлийн актыг хийхдээ гол зорилго нь ур чадварын шалгуураар нь ажил томилдог байх хэрэгтэй байна гэд. Одоо Европын орнууд, барууны орнууд ярьж байгаа шүү. Ажлын гүйцэтгэлийн үнэлгээнд нь суурилж ур чадварын шалгуураар нь хүний цалин нэмдэг тогтолцоо шилджээ. Тэрээс чинь хоногийн бор хоногоо өнгөрүүлээд өглөө оройгоо нэг хийдэг юм а хийгээд 30 жил ажиллаад өнөөдөр аймсанд мөнгө хийх болтлоо ялзарсан шүү дээ. Тэгээ юунд нь найдах юм бэ төрийн албанд ч. Гэхдээ одоо юунд нь найдах юм? Юунд найд гэдэг юм? Өндөр боловсрал эзэмшээд түрээд ирж байгаа залуучуудыг та нар болоогүй туршлагагүй байна гэд явуулчдаг. Би олон сайхан залуучуудыг харж байгаа хөө. Төрийн албанд ураад оруулчихсан. Энд нэг жоохон салхи орчихсон. Энд нэг орж ирээд нэг жоо ажилчаас чи эх орныхоо төлөө 5-600 мянган төгрөг цалин аваач байсан хамаагүй 2 жил нэг ажилчаач гэж хэлмээр гуймаар өгөх. Ингэжээж энэ төрийн албан чи салхи орноо. Тэгхгүйгээр өнөөдрийн 2017 оны төрийн албаны хуулийг би тэр үед эсэргүүцчихсэн, би одоо ч эсэргүүцэн. Энэ бол Монголын түүхэнд хар мөрөөр бичигдсэн хууль байхгүй. 2017 оны төрийн албаны хууль бол тэр төрийн албаны хуулинда шатлан дэвших чадхуун зарчим гэдэг уянгийн халилтаа яруу найргийн юм шиг үгийг оруулж өгсөн шүү дээ. Одоо болоо шүү дээ. Ер нь мэрит гэдэг үг чинь яг энэ ур чадварын үнэлгээний тухай ойлголт шүү. Дээрээс нь хүлээн зөвшөөрөгдсөн байдлыг мэрит гэж орчуулж байгаа шүү. Хүлээн зөвшөөрөгдсөн байдлыг шүү. Хүлээн зөвшөөрөгдсөн байдлыг нь үнэлж энэ мэрит зарчмыг томьёолдог болохоос биш. 30 жил ажиллаад чи тэгнэ, тэдэн жил ажиллаад чи хилцээнд дарга болно, тэдэн жил ажиллаад ахлах мэрэгчлэн болно. Гэхдээ ийм юм гэж хаа байсан. Та нар гарууны жишээ авч ийн, Европын жишээ авч ийн. Тэнд чинь шал өөр болцоо. Мэдлэг ур чадварын тухай ойлголтыг чинь мэрит гэж ойлгоод төрийн албанд ажлын гүйцэтгэлийн үнэлгээний системийг нэвтрүүлээд эхэлсэн шүү дээ. Эхэлсэн. Тэгээ цалинг нэмдэг болцсон. Албан тушаал дэвшүүлдэг болцсон. Тэрнээс биш тэгээл нэг одоо нэг жилээр нь үнэлж идэг ийм систем гэж байж болохгүй юм уу? Тийм учраас би нэр өнөөдөр бас энд их хурлд бас нэг энэ бас нэг залуу гишүүний хуваар миний бас үеийн олон залуучууд намайг харж байгаа бах. Та нар шиг сайхан залуучуудыг Монголын төрд урьж оруулчиж энэ төр цэвэршэх юм байл шүү. Тэрнээс үүс та нар амиа одод явж болохгүй юм байл. Та нар бүр бүгдэр орж ирэх ёстой юм байл. Тэгээ үгээ хэлэх ёстой юм байл. Үзэл бодлоо илэрхийлэх ёстой юм байл. Тэгжиж эн чинь шинчил гэдэг юм чи хийгдэх юм байл. Тэрнээс ингэе яваад байх юм бол батад оржоо нараа сараа чинь бүгдээрээ ээлж ээлж ирээ төрийн нарийн бичгийн дарга болно шүү дээ. Энэ хуулиар чи бата чи болсон. А дараа нь доржоо болно шүү. Одоо нараа болно шүү. Сараа болно. Ингээд ээлж ээлж ирээ хийцгэх юм бэл. Тэд нар бол яг адилхан. Нэмэгдүгүний байрыг солиход нөө нийлбэрийн юу лээ? Чанар өөрчлөгддөг гэдэг шиг яг адилхан. Бүүр тэгээд цутгагдсан, хэвсдсэн. Хийх юм нь яг адилхан. Тэр төрийн албаны нэр хүнд унтсан гэдэг чинь хамтаараа унтсан. Бүр хамтдаа дуусцсан. Энд чинь өөр салхи орж ирж, өөр үнэр орж ирж, өөр гаргалгаатай. Альва зүйлийг өөр өнцгөөс хардаг. Нэг их орныхоо төлөө ажиллая гэд сэтгэл гаргацсан хүмүүс орж ирж ийж энэ улс орны чи өөдөнд татах болохоос ш. Нөгөө батад оржо нараа сараа чин болвол хамтдаа байж гад яг адилхан шүү. Бата чи хизээ юм болцсон юм бэ? Доржоо чи хизээ юм болцсон юм. Чи хизээ юм байсан юм. Ингээл өөж байгаа штт. Төрийн албаныхаа уучлаарай нэрээ. Төрийн албаныхын би та нарт
уучлаарай гэж хэлий. Та нар бол үнэхээр уучлаарай. Та нарын дунд салхи оруулах цаг ирсэн. Энэ үндсэн хуулийн дээр шатлан твшиг гэдэг үгийг бол оруулах болохгүй. Энэ үгийг оруулж ирэх юм бол энэ парламент Монголын залуучуудын ирээдүйд боломжийг хаасан, хаалгыг хаасан яг энэ заалтан дээр, санал хураалтан дээр маш олон хүний ирээдүйн боломжийг хааш. Шатлан твшиг чадхуун зарчим гэдэг төрийн албаны хуулинда үлдэх энэ үг нь. Тийм учраас үндсэн хуулинд хулгайгаар ийм үг оруулж болохгүй. Тийм учраас одоо цааш та бүгдээрээ би энийг шүүмжилсэн шүү дээ. Би энийг шүүмжилсэн шүү дээ. Баян шүүмжилж байгаа шүү дээ. Энэ миний л үг шүү дээ. Тэгээ та нар таалагдах таалагдахгүй нь бол та нарын асуудал шүү дээ. За гишүүд үг хэлж дууслаа. Одоо санал хураалт явуулнаа.